Сайн байцгаана уу? Налагчуудаа хайрдаггүй мэдчилгээ үргэлж маань үргэлж хэлж байна. Бид ээлжидгийн тим бэлгээ яг одоо Голом цогцлбор сургуулийн Эрдмийн баяр дээрээс үргэлжлүүлэн хүргэж байна. 9-р анги амжилттай төгсөж байгаа. Эрхэм хайртай охин ариун жаргалтай хэмээн хаяглаж, аав ээж нь ажилдаа охиныхоо баярыг хуалцаж чадаагүй уучлаарай. Чамдаа амжилт бүтээл бас баярын мэнд хүргэе гэсэн маш гоё чин сэтгэлийн үгсээр бид баярлуулах гэж байна. За манай мэдчилгээ үргэлж маань үргэлж хэлж байна. Бид ээлжидгийн тим бэлгээ яг одоо дурсамж дүүрэн хонхны баяр дээрээс ариун жаргалтайгаа эхлүүлж байгаа. За дүүдээ энэ өдрийн мэнд хүргэе. Бас баярын мэнд хүргэе. Баярлалаа. Тэнцсэн мэнд хүргэе. За баярлалаа. Юу ч гэсэн хоёул эхлээд өөрийгөө танилцуулъя. Аль сургуулийн аль ангийг амжилттай төгсөж байгаа сурагч вэ? Намайг ариун жаргал гэдэг. Тэгээд Голом сургуулийн 9-р анги төгсөж байгаа. Дунд анги төгсөд одоо ахлах анги том анаа болох гэж байгаад халуун баяр хүргэе. За тэгээд анаа нэм цэцгийн баглаа аваад ирсэн дүүдэрээ. Тэгээд хинээс инээс гэж асуух бол бараг илүү золчих шиг боллоо. Тэгээд хамгийн гол нь бэлэг гэхээс илүү чинь маш урт нэг захидал хүлээж авсан. Тийм учраас заавал түүнийг нь дамжуулах ёстой. Чи сонсоход билнэ? Би сонсохдоо манай ариун жаргал айлын том охин. Тэгээд араасаа 3 дүүтэй гэж сонсож байсан. Энэ мэдчилгээ эхлэхдээ айлын том гэдэг чинь аав ээжийнхээ ачааны хүндийг уралцдаг. Алтан дэлхийд биднийг омголон залуу насыг минь оосрлож орчлон хорвоод мэндэлсэн охин үрдэ гэж хаягалсан байсан. Одоогоос олон жилийн өмнө охин минь чамайг ингэртээ тэрвэрч аав нь энэ хорвоод удам залхах үртэй болсон доо. Ээж нь харин инэрл хайрын дээд нь болсон. Охинтой болсон доо их баярлаж байсан. Тэр өдрүүд бүр ягаад ч юм санаанд ороод байгаа. Тэгээд охиныхоо баяраар байж чадаагүй мэдээж уучлаарай. Ажил гэдэл явдаг. Арыг минь дандаа даадаг. Чи минь айлын хамгийн мундаг том охин шүү. Чамаараа бахархаж байна. Тэгээд миний охинд маш олон ачааг ээж аав нь өөрүүлдэг. Эмээгээ асардаг. Дүү нараа хардаг гэд ингээд хилээд л байвал охин минь чиний гэр бүлдээ гих үн цэн дэндүү нандин юм шүү. Охиндоо хязгааргүй хайртай. Нарыг атгаж ирсэн юм шүү чи минь. Надад энэ орчлонгийн утга учирыг мэдрүүлж ирсэн юм шүү. Орчлон дэлхийд дуу хадаач өргөө гэрт минь өнгө нэмж ирсэн юм шүү. Чамаараа бид бахархдаг шүү. Аав ээжийнхаа арыг бацдаадагт баярлаа. Бас заримдаа маш хүнд ачаа өөрүүлдэгт ээжигээ уучлаарай гэсэн байна. Тэгээд зүрхэндээ сэтгэлдээ аав ээж хоёр охиныхаа дэргэд байгаа шүү. Өнөөдрийг маш гоё баярлаж өнгөрүүлээрэй гэсэн байна. Тэгээд говьд ажилдаа байгаа ээж хоёр маш их сэтгэл гаргаж энэ мэдчилгээг анаагаар нь дамжуулсан учраас түүдэд баярын мэнд хүргэе. Амхан ганцхан биенд минь ат жаргалын наран болон манцан амин өрмөн чийжтэй амьдралыг бэлгэлсэн наран билээ. Эрхэн чинэхэн зөрхөндөө ээжигээ багтааны вэсэ. Мэдээж нөө баярын өдөр их чинь хэдий чамааг ингэж гоё инэмсэглээд баяртай явж байгаа ч гэсэн цаанаа бас л нэг ээж аваагаа сонссон сэтгэл байгаа гэдгийг бол мэдэрч байна. Тэгээд одоо энэ бичлэгийг хамгийн гол нь охиныхоо тэр нандин мөчийг хуваалцахын тулд одоо нөгөө хоёр маань бүр маш их хүлээж байгаа. Тэгэхээр одоо тэр хоёртай хандаж гоё өглөө. Яг хоолой цэглээд Ээжтэй хайртай шүү. Ирсэнд баярлалаа. Эдгээр баярын мэндийг дахин хүргэе. Ирээдүйд зорьсон зорилгодоо заавал хүрээрэй. Өнөөдөр маш гоё баярлалаа. Баярлалаа. Мишэн тормой хөрхөн монголжин